А яагаад бидний бүтээн байгуулж байгаа River Garden төслийг сонгох ёстой вэ гэвэл мэдээж маш олон хүчин зүйл шалтгаанууд байгаа. За, үүний дотроос хамгийн чухал нь Монголын номер 1 ногоон хотхон гэсэн тодотголыг өмнө авч чадсан, бидний одоо өнгөрсөн хугацаанд хийж бүтээсэн төслийн маань ногоон байгууламж, цэцэрлэгт хүрээлэн байгаа. За, мэдээж энэхүү ногоон байгууламж, цэцэрлэгт хүрээлэн маань одоо энэ хотхонд оршин сууж байгаа оршин суугчдын маань ая тухтай амар амгалан байдлаас гадна эрүүл аж төрөх нөхцөлийг дээд зэрэгээр бүрдүүлнэ. А дээрэс нь манай хүүхэд багачуудын маань аюулгүй орчинд өсөж торних, тоглох, хөгжих одоо тэр нөхцөлүүдийг бүрдүүлснээрээ одоо манай хотхоныг сонгох маш том давуу талуудын нэг. За, үл хөдлөх хөрөнгийн одоо хамгийн үнэ цэнтэй зүйлүүдийн нэг бол мэдээж байршил бол байдаг. За, манай River Garden төслийн хувьд бол хотын төвөөс хамгийн ойр, за, Хатан туул голынхоо хөвөөд Богд хаан уулынхаа дэргэд оршиж байгаагаараа хамгийн том давуу талтай. За, байршил бол энэхүү одоо River Garden төслийн одоо үнэ цэнийг өдрөөс өдөрт өсөн нэмэгдэхэд хамгийн чухал одоо нөлөө үзүүлж байгаа хүчин зүйлүүдийн нэг юм аа. За, үүний дээр бид нар энэхүү River Garden төслийг анх бүтээн байгуулахаас өмнө цогцолбор хотхон гэж нэрлэсэн бас онцлогтой. Энэ маань одоо та хотхон хорооллоосоо гаралгүйгээр гэр бүлийн гишүүн бүр өөртөө хэрэгцээтэй бүхий л одоо хэрэгцээ үйлчилгээ шаардлагуудыг хангах одоо манай River Street бүхий худалдааны гудамж, мөн River Center бүхий худалдаа үйлчилгээний төв байгаа. За, мэдээж энэ маань гэр бүлийн гишүүн бүр одоо зориулсан, магадгүй аав нарт зориулсан, ээж нарт зориулсан, мэдээж ах эгч нарт зориулснаас гадна хүүхэд багачуудад зориулсан үйлчилгээнүүдийг бүгдийг нэг дор цогцолсноороо давуу талтай. Ингэснээр манай хотхонд оршин сууж байгаа оршин суугч та бүхэн гэрээсээ хотхоноосоо гаралгүйгээр гэр бүлийн бүхий л үйлчилгээнүүдийг нэг дороос авч алтан цагаа хэмнэх ийм том боломжтой гэдгийг энэ ташинд бас хэлэх нь зөв байгаа.